Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр Melody брендийн үүсгэн байгуулагч Уянгатайгаа ярилцж байна. Уянгаа манай 3 сарын Resilience хөтөлбөртөө хамрагдаад одоо төгсөж байгаамаа. Нилээд үр дүн гарсан учраас ярьцлага өгөөч гэж урьдсан. Тэгээ энэ ярьцлагууд маань ямар учиртай вэ гэхээр би заавал ингээл хүний сэтгэл зүй юм байдаг, тийм байдаг гэж ярихаас илүү бодит кейс дээр тулгуурлаад ярилцуулахт хүмүүст үр дүнтэй байх юм болов гэсэн үднэс энэ яриаг эхлүүлж байгаа. Тэр Уянгада урилга аваад орж ирсэн маш их баярлалаа. Баярлалаа. Сайн бацгаана уу? Тэр Уянга манай хөтөлбөрт анх оролцох шалтгаан юу байсан бэ? Ер нь угаасаа л өөрийнхөө дотоод ертөнцийг ойлгохгүй зөндөө алхмууд хийдэг байсан уу? Тийм багшаа. Бүр сүүлийн ялангуяа 2 жилийн турш би бүр нөгөө яг өөрөө ерөөсөй олохгүй байжсэн л да. Тэгээд нэг юм гаргалгаан гарч өгөхгүй. Тэгээд яг хуу ном уншин, подкаст сонсон. Тэгээд нөгөө элдээ хүмүүсийн ивент дээр очиж те айгүйх юм сонсдог. Тэгээд ихтэл нэг 2-3 өдөр яг гоё нэг нэрхтэй айгүй нэг сайхан байгаад идэг гэсэн. Тэгээл буцаал яг нөгөө өмнөх байдалтай ороод ийм өөрөө олж өгөхгүй ийм нэг төвцсөн юм шиг байгаад байсан байхгүй юу? Ийм сэтгэл санааны асуудал бас айгүй их байсан болохоор нэлээ хүнд тэгээд ер нь ийм сэтгэл зүйч юм уу те айгүй их судалсан. Тэг Монголд бол нэлээ судалсан. Тэгээд нэлээ хөдөө хүмүүсийн подкаст судалсан. Тэгээд найз нөхдөсөө бас асууж үзсэн. Тэгж байгаа таныг сонсоод шууд таны хөтөлбөрчүүд тэр дараа хамрагдаад бүртгүүлээд суусан. Тий. За, маш их баярлалаа. Тэгэхээр өмнө нь зөндөө олон сургалтуудад сууж исэн гэж байна шүү дээ. Тэгээд чиний бодлоор манай хөтөлбөр маань яхаа сэтгэл засал тэгээд Стэнфордын их сургуулийн Ширзар Чамин гэдэг багшийн mental fitness буюу тархины фитнес хөтөлбөрөөс хамрагддаг. Нэмэлтээр сургалт коучинг ингээ ороод явдаг байгаа. Тэгэхээр хизээ ер нь чи түрүү надад хэлсэн шүү дээ. Үнэндээ эвлэрэн гэдэг түүлийн хэцүү юм байлээ гэд. Хизээ эвлэрээд хизээнээс яг жинхэнэ бодод өөрчлөлтүүдээ амсаж гисэн бэ. За гол өөрчлөлтүүд ингээд эхлээд бол ерөөсөө хүлэн зөвшөөрөд айгүй хэцүүс. Эхний 2 сар ерөөсөө хүлэн зөвшөөрөөгүй. Тэг яг хичээл явах дундаа нэрэл тиймдээ яг ингээд бодит үнэндээ ингээд яг намайг л ингээд хэлээд байгаа байхгүй чи тийм юм гээд одоо ийм байдлаар засна гэл. Тэгээд ерөөсөө хүн чинь яг ингээд олон жил яг тийм нөгөө өөртөө тэмцэлтэй ч юм уу яг үнэн байдалтайгаа ерөөсөө эвлэрж өгдөг юм бэлээ. Тэгээд яг юун дээр мэдэрсэн гэсэн чинь нөгөө энэ хөтөлбөрийн хугацаанд айгүй их сорилт нөгөө гарч ирт юм байл шүү дээ. Тэгээд нэг айгүй том баггүй юу. Тэгсэн чинь нөгөө за энийг ярихаас өмнө эхлээд яг юунаас болсон гэдгсэн чинь нөгөө би айгүй нөгөө зүрхээ ерөөс сонсгоо болцсон юм байлээ гэсэн. Зүрхээ ерөөс сонсгоо. Тэгээд дандаа тархиараа нөгөө нэг тархиа сонсоод байдаг. Тархи чинь нөгөө дээс хөрөг нөгөө эрэг гэсэн 2 талтай байгаа шүү дээ. Тэнгүүд минийх сүрэг нь бүр нилээн их бүр амар нөлөөлсөн. Тэгээд айгүйх зүрхээ сонсч мэдэрч эхэлсэн байхгүй юу. Тэгсэн чи гинт зүрх нэг өдөр чи одоо хизээ алтал ингээд үнтэйгээ нүүр тулахгүй ингээд яваад ах юм би ч үү те ингээд яг юм мэдрэмж дохоо өгдөм бэлээ. Тэнгүүд цаанаасаа л за одоо л яг ингээд хүлээж ирэхэд ингээд болсон юм байна гэдэг нэг юм цаг хугацаанд юм уу үйлчлэн ч юм уу бүх юм ингээд давхцсан юм бэлээ. Тэрнээс ингээд өөрийгөө яг ингээд тулгаач ч юм уу за одоо ингэх хэвээр тех хэвээр гэдэг юм бол нэг жоохон бас утлаа гадах юм шиг санагдсан. Тэр яалт юм дээр нэг цаг хугацаа ч юм уу тий. Би дээрээс нь энэ нөгөө хөтөлбөрт ч юм уу таны сургалтын цогтой бүр үнэхээр бүр чин сэтгэлээсээ бүр хүссэн байхгүй юу. Тэгээ анхны нөгөө арт сэтгэл заслаа авахтаа хөтөлбөр ингээд бүр ингээл догтлол заадаас өнөөдөр бүр нөгөө уцаас оройн 9:30-аас тэр хүртлээ бүр өдөржингөө догтлж бүх нь хилжтэй өнөөдөр би одоо ингээд сэтгэл заслаа авах тийм хүлээлттэй. Тэгээд яг хүлээлтэнд тавьсан шиг нэлээд том цохилт болж орж ирсэн. Ер нь бол нөгөө
Ерөөсөө тийм бодоогүй тийм сэтгэл заслын одоо энэ үйл явцыг тэгээд яг өөрөө л би ингээл дотроо л миний сэтгэл гэмтсэн байна гэж бодоод байснаас ш яг ингээд уг суурь нь яг үндсэн юу юм гэдгийг мэдсэн чинь бас л хүлэн зөвшөөрөхөд хэцүү байт юм бэл. Тэгээл яг явцдаа л нэрэл жинхэнэ гой хүлэн зөвшөөрөл. Тэгээл юу нэг ихлэхэр чи яг хүн өөрийгөө яг зүрхээ сонсоод эхэлчихсэн юм билээ шүү дээ. Яг тарих. Тэ. Яг байна. За тэр яг уянгааг ярьж байгаа надад хэд хэдэн юм бодогдлоо л нөө. Хүн болгоны өөрчлөлтийн цаг хугацаа өөр байгаа. Зарим хүмүүс нэг удаагийн сэтгэл зүйн авчиад яг энэ бичлэгээ сонсож байгаа явцдаа би өөрчлөгдөх хэвээр яагаад юуж өөрчлөгдөхгүй байна гэж ганц нэг хүн гомдолдог. Шалтгаанаа нь яасан байх нь сая уянгагийн хэлсэн шиг гарч ирсэн мэдээлэлтэй эвлэрдэггүй өгөөсгөө яваад байдаг. Заримдаа бүр ингээ хүний шалтгаалаар орж ирсэн бол бүр өгөөсгөж явсаар байгаад энэ бол шал худлагийн гараа явдаг. Тэгээ ямар ч үр дүн байхгүй. Зарим хүмүүс 3 сарын хөтөлбөрт орчиж яг энэ хөтөлбөрийн хугацаанд бүх юмыг 100% хийгээд тэгээ өөрчлөгднө гэдэг ингээд адгаад байдаг. Тэгээ нэг талаараа тэр нь стресс болж хувирдаг. Тэгэхээр зарим хүн бол яг хөө дөнгөж 3 сарын хөтөлбөрт ороод эхлэх байхдаа л том өөрчлөлтүүдийг аваад эхэлдэг. Ийм учраас хүн болгоны өөрчлөлтийн цаг хугацаа өөр. Бид нэр энэ дижитал орчинд амьдарч эхэлснээс хойш ер нь бол төвчээрээ алдчихад байгаа хүн. Яг одоо яг хуруу дараах төдийд өөрчлөлт мэдрэгдэх ёстой гэдэг. Тэр өдөр болгоно өөртөө төвчээртэй хандаарай гэж. Тийм би бас эхнийхээ нөгөө RTT-г авчаад тэгээ нөгөө эхний сургалтууд орсон шүү дээ. Тэмүүтэл нэг явахтай нөгөө хүн чинь яг нөгөө айгу баярлаад тахлаар дотроосоо найз нөхдөд хэлэл би ингээд сэтгэл зүйн одоо би өөртөө өөрчлөгдсөн байгаа тийм. Тэгсэн хэрэг юу гэмтэй яг ясвэн дээрээ тухайд бол юу ч өөрчлөгдөхгүй тэгээ яг яваад байсан. Тэгэхээр мэдээж хүлээж байгаа учраас цаг хугацааны ирэхэд өөрчлөгдөж байгаа юм л да. Ялангуяа бид нэр яг бас уянгаа ярьж байгаа нэг бодогдсон. Чам нэг том зохилт хүнд бэрхшээл тохиолдсон гэж шүү дээ. Тэр мөчөөс жинхэнэ ухаарал тэр зүрхийн нэг ажил эхэлсэн гэдэг. Бидний дана амьдралдаа бэрхшээлээс зовлонгоос зүгтдэг. Гэтэл зовлон бэрхшээл болгон бэлэгтэйгээ ирдэг. Тэр бэжж сүүдэр бэжж харанхуу ээжж нарыг хараад баярлдаг шиг тий. Шүн олж ээж өглөө олоход баярлдаг шиг. Бид нар баг зэргийн тийм хүнд зовлон бэжж бэрхшээл ээжж амьдралын өдөр тутмын зүйлээсээ аз жаргал авах юм уу да өөрийгөө хэн гэдгийг нээх юм уу да тий. Гол нээх хаалгууд нь тэр бэрхшээлүүдийн хаалга байгаа да. Тэгэхээр чи надад түрүү ярьсан сэтгэл заслаар андуу итгэл өмчлөлтэйгээ эвлэрдэггүй гэд ер нь эвлэрэл яг ягж бодсноос эхэлсэн байж юм уу? Тийм зүйлээр ярих хүсэл байна уу? За яг RTT аваад яг юунаас хасан гэдгсэн чинь би нөгөө их татгшаа юм багадсан байхгүй юу? Тэгээ нөгөө мэдрэг. Яг энэ нөгөө багийн бас нөгөө RTT дээр гарсан нөгөө хүүхэд насны гэмтэлтээр бас траума дээр бас байна. Тэгээд хамгийн үн цогцолт нь одоо юунаас нөгөө хүлээн зөвшөөрөх байгаадсан. Яг 15 онд нөгөө аав хоёроо ингээд хамт алдаад. Тэгээ би ингээд бодоод яагаад юу ингээд одоо хүртэл ерөөсө хүлээж тавьж явуулахгүй ингээд яагаад ингэж аяух бодсон л тоо. Тэгсэн чинь тэр үед агш ингэсэн юм лээ. Нөгөө яг дөнгөж нөгөө сошиал их хөгжөөд тэгээд нөгөө групп нөгөө ээжийн групп энтергээл аягүй групп хөгжсөн байсан шүү дээ. Тэгсэн чинь яг нөгөө би нөгөө өөрөө ч хараагүй ерөөс хавж ирсэн юм. Нөгөө гинт олон нийтээрээ ингээд нөгөө бүх сүлжээн дээр бүх групп дээр нөгөө тараагдаад тэгсэн чи тэр доор нэс нөгөө хүмүүсийн тэр нөгөө битсэн одоо нөгөө айгүйх ингээд сөрөг хандлагатай нэг битсэн байсан л да. Тэр надад нөгөө ерөөсөө яг ингээд татгшаага болоод тэгээд би түүнээс болоод ерөөсөө 5 жил нөгөө ер нь л ээж гэр бүл ч юм уу те ер нь найз нөхдийнхээ цаачууд ерөөсөө уйлж үзээгүй. Яагаад тэгэхээр одоо ингээд яг сэтгэл таслаа авчаад ингээд мэдэрч байгаа байхгүй. Тэрнээс өмнө нь болохоор зүгээр л би одоо шил энэ тухай ингээд ярихтаа хүртэл хүмүүсээс ичдэг. Чи яг
юу нэг хүндтэй дэлгээд байх сайхан юм яриад байгаа ш. Юунд ингээд те юм бусдаа хуваалцах хэрэгтэй ч юм тийм үү. Тэгээд ийм болохоор ингээд бүр улам ингээд татгшаага болоод бүр ингээд цаашаа энэ ороод ингээд сүгдэд ингээд суучдсан билээ хүн гэдэг чинь. Тэгээд RTT дээр гарч ирсэн гэсэн чинь бүр ингээд миний төсөөлөөгүй шал өөр юм гарч ирсэн байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь өнөөс асан гэсэн чинь нөгөө багтаа авч ирсэн чинь нөгөө одоо үнцийг тавиад байсан билээ. Тэгээд ингээд үнц тавьж жагаад нэг том бүүм хийгээд нөгөө үнц тавьсан чинь бүр ингээд татгшаага болоод тэг ингээд хүн хатвал үнэхээр л тэг ингээд мундаг шүү чийстэй чадж байгаа шүү ч юм уу яг ингээд хүн харахад л тийм байгаа болохоос яг өөртөө бол дотроо нөгөө үнэхээр зовлон биш л дээ. Тэгээд ингээд нэг жоох юм болонгууд л ингээд одоо ямар сэтгэл хөдлөлийн мэдрэмж авахгүй юм уу те. Одоо жишээл гэр бүлийнхэнтэй ч юм уу найз нөхдөдөө ингээд үнэхээр бол тэнд хүмүүс ингээд киномен үзээд ойлоод байгаа байхгүй юу. Тэгэд болохоор би болохоор нөгөө төгцсөн өөрийгөө төгцсөн тэгэл ойлж болохгүй. Тэгээд ингээд ямар ч юм зөөр юм сэтгэл ингээд гүлийгээр хараа сууж идэх ч юм уу те. Тэгээд тухайн үедээ болохоор би болохоор өөрийгөө за сайн байна да чи өстэй хүний хажууд төсөөдлөө мэдэрсэнгүү ч юм уу хэлсэнгүү гэж бодож исэн. Тэгээд ингээд сүүлийн ялангуяа одоо сүүлийн яг 1 жилд бол бүр ингээ огцон мэдрэгдээд байгаа байхгүй юу. Ингээ ажил дээр ч гэсэн амьдрал дээр ч гэсэн одоо гэр бүлийн харилцаан дээр ч гэсэн яг энэ маань намаа ингээ нөгөө идээд байсан юм блэ. Тэгээд яг энэ идэгдэж байгаагаа ерөөсөө өөр дээр хүлээж авахгүйсэн байхгүй юу. Тэгээд зүгээр л чи явахтай уусаал ийм хувь талантай хүн. Тэгжсэн чинь түрүү жил бас нөгөө хүнд жоох өвдөөд тэгэл ерөөсөө л яг ингээ эвлэрсэн байсан байхгүй юу. Би угаасаа яг ийм л амьдралтай. Гэхдээ яг уг доторх хүн маань бол үнэхээр муу хүнтэй бусдад муу санаж байгаагүй ч юм уу те. Айгу зүгээр явчих гэж бодоод байгаа шүү өөрийгөө. Миний угаасаа л хувь тавилан чи ийм юм уу те. Чи яац чичээ гэж чамд ерөөсөө ийм болно гэдэг. Тэгээд бусдын нүдэнд сайхан харагдах гал бүх юмаа л болж ийн бүтэж ийн инээж байгаа л гэр бүлийнхэн даа сайхан харагдаад нөхөртөө ч гэсэн одоо яг бодит байдлыг хэлж ерөөсөө чадахгүй. Тэгээ RTT аваад эхлээд эхний бүр өдрөө хүлээн зөвшөөрөхгүйгээс байсан. Эхний өдрөө ч ер нь эхний 1 сартаа хүлээн зөвшөөрөхгүй. Тэгээд явцын дунд нөгөө сургалтуудаа ингээд суугаад тэгээд нөгөө бичлэг интерес сонсогдоод эренгүүд энэ нөгөө гол нь хамгийн их таалагдсан хамгийн их том нөлөөсөн юм яг энэ одоо миний амьдралын мод гэж харъя л да. Тэнгүүд би нөгөө эхлээд яхав ингээд мөчрөөс нь л эхлээд байсан байгаа байхгүй юу. Өөрийгөө өөрчлөхгөл хөр хиймэн. Тэнгүүд яг одоо энэ RTT-д суугаад энэ сургалтанд суугаад тэгэнгүүт яг энэ үнсээс нь ингээд намайг яг чиний болохгүй байсан юм чинь энэ гарч ирж байгаа. Тэгээд шалтгаан чи ийм юмнаас болсон. Одоо энийг чинь засахын тулд энэгээр ингээд заслаа гэдэг үнцээрээ засаад эхлэнгүүт миний одоо ажил дээр ч гэсэн гэр бүлийн харилцаан дээр ч гэсэн тэгээд бас найз нөхдийн бусд ингээд бүх харилцаанууд ч юм уу гарч байгаа өөрчлөлтүүд нь маш их байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд бодож байхад зүгээр урд нь надад амар том бэрхшээлтэй хэцүү юм гэж санагдчихсэн юмуд одоо болохоор зүгээр энэ амархан штэ ч юм уу те. Чиний бодож байсан тийм биш гээд ингээд айгүй юм амар болоод ирэлтэж юм л да. Тийш байх. Яг үнэ. Тэгээ эхлэндээ л хүлээн зөвшөөрөхөд бол нэлээд хэцүү байгаа юм би. Сүүлдээ яг л нөгөө миний сайн хэлсэн шиг яг зүрхээ сонсоод ирсэн чинь за чи одоо яг одоо би бүр ингээд талтлаа өөртөө харж байгаа багшаа тийм. Айгүй байхгүй. Тэгээ талтраа өөртөө харж байгаа. За яг яах гэдэг юм бэ гэдэг үү те. Яг яах гэдэг юм бэ чи. Яг юу хүсэж байгаа. Хэдий хатал яг ингэж одоо амьдрах юм гэж аяг бодсон. Тэгээ эсвэл яг эцгээрээ ингээд дуусах гэдэг юм уу? Тэгээ яг яах гэдэг ингээд бүр ингээд нүдлөө харж байгаа талент орж байгаа. Тэгсэн чинь зүгээр л хүлээн зөвшөөр. Одоо сэтгэл дотор байгаа бүх юмудаа гаргаж ингээд 50 ингээд чамайг чи ингээд өөртөө бусдаа нээлттэй байгаа ч юм уу эсвэл ингээд
зүрхээ ингээ нээлттэй байлаа гэд хүмүүс чамаас ингээ хизэж урахгүй ч юм уу те хайрлах болохгүй гэсэн тийм юм гарч ирсэн байхгүй. Тэгэл за ерөөсөө л хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм лээ. Тэгэл нэг тийм юм болсон. Тэгсэн чинь манай найзууд энэ төр бүр гайхсан шүү. Хөөе чи ийм амар нөгөө сэтгэлээ нөхөө юутэй яваад исэн юм уу те. Манай ээж мэж хүртэл бүр гайхаад яг тийм хэцүү байсан юм уу? Яагаад тэгээд тухайн үед хэлэв гэсэн. Яг тэгээд тухайн үедээ болохоор яг нэг өөрийгөө олоогүй ч юм уу, олж амжаагүй тэгээд ерөөсөө л хамаг юм ингээ нуух хэвээр дотроо байх хэвээр гэсэн тийм байсан болохоор одоо харин ингээд зүрх сэтгэлээ ингээ ил гаргаад өөрийгөө сонсоод ингээ өөрийгөө ойлгоод ингээд үнэхээр амжилттай ингээд явж байгаа болохоор ингээ хэлж ийна ойлгож эхэлж байгаа байхгүй. Магадгүй уусаа цаг хугацааны л юм байсан батал би бодож. Тэгээд дээрэс нь бүх юм чинь нэг юм давхцал гоё таардаг та тий. Би бүр айгүй их хайсан багш таныг тэгээд л ингээ ойлгохтой юм байгаа болоо гэж. Бараг л 1 жил хайсан. Тэгээд сүүлийн 6 сар бүр эрчимтэй хайсан. Тэгээд ерөөсөө ойлгохтой юм олдчихгүй. Тэгээд таныг бүр сонсоод шууд л явж эхэлсэн дээ. Тэгэхээр чам зөндөх сэтгэлийн шок тохиолд одоо аавыгаа хүүхдээ аль нэгс ч маш хэцүү шүү дээ. Тэр үед яг хажууд чинь дэмжиж туслах сонсох хүн байгаагүй учраас бүр их том шок болоод зүрхээ шууд хааж байгаа тий. Хэрэг би ингэ нөх юм бол угаасаа хинч үнэндээ миний төлөө байдаггүй юм байна. Үнэндээ бүгд ингэж ичээж гимшээд юм байна. Тэгээ нийгэмдэр байгаа ичгүүр гимшэлийн хов гэдэг юм уушигтай. Олон жил хүн зүрхээ хаахад тий сэтгэлээ хаахад хүрэж байгаа. Тэгээ хүмүүс зөвхөн гадна талыг хараад идэг. Тэгээ цаа талыг нь харах чадахгүй. А хэрвээ магадгүй өөрөө тухайн хүн жоохон зүрх сэтгэлийн хувьд ойлгоод эхэлсэн байсан хүн чиний эргэн тойрон илүү олон байсан бол чамайг олж харахаас тий уянгаа нуугаад байна шүү дээ. Зүгээр чи ярьчихал та тий. Зүгээр зөвлөгөө өгвөл чи ингэж тэгэж гэхийн оронд хажууд нь суугаад тий зүгээр гараас нь бариад за сайн уу гэж суухтал дулаахан мэдрэмж төрнө шүү дээ тий. Тэгэхээр тухайн үед миний бодлоор тийм аюулгүй зүрхээ нээж болно гэсэн аюулгүй мэдрэмж ирээгүй байсан учраас тийм орчин бүрдэг байсан учраас зүрхээ хаахаас өөр аргагүй байдалд орсон. Хүүхэд насны ч гэсэн яг л тийм байдаг. Хүүхэд наснд хичнээн хүн зүйл тохиолдсон гэсэндээ даван туулж чадсан, илүү хүчтэй болж resilient байж одоо бэрхшээлийг боломж олгож хувиргаж чадсан хүмүүс байдаг. Энэ нь дандаа хин нэгэн яг ганц ч гэсэн хүн хажууд нь байгаад гараас нь хөтлөөд ядаж ингээд сонссон. Тэгээ эмээ өвгөө гэж болно, ах эгч гэж болно, танилын хамаатны хүн байсан ч болно, багш байсан бол тий. Хин нэгэн хүүхэд тэрэнд итгэсэн бол хин нэгэн л хүн тэр хүүхдэд итгэсэн бол сэтгэлийн нэгтэр бэрхшээлийг даван туулж ойлгох тэр процессыг эхлүүлсэн бол амархан даван туулждаг. Ингээд яг тэр сошиал медиа хөгжиж байгаа үед бол нэлийн хүнд цохилт болсон байна тий. Манайх чинь эрэндээ нөгөө шууд айгүйх бодогдсон юм чинь хүнийг юурээс ингээ үгээр алж болдог байдаг байхгүй. Тэгээ хүнийг нэг ингээд сэхэж болдог байхгүй юурээсээ. Тэгээд хүн ингээд шууд ингээд амнаасаа гарч байгаа одоо шүлтэй зүгээр ингээд битж байгаа ч гэсэн үг болгоно. Одоо хин нэгэнд айгүй анзаарч те айгүй одоо юу гэмдэ хямхтай хэлэх хэрэгтэй юм билээ гэсэн яг ойлгосон. Гүү одоо жишээл өөр хүмүүс ч гэсэн маш тэ одоо манайх ч нөгөө нэг одоо жишээл нэг хүнийг нураахаар л бөөнөрөө ирс нургаал нэг сайн мэн гэвэл бөөнөрөө сайлал тэ. Ялангуяа би одоо яг энэ бизнесээ одоо яг өөрийнхөө ажиллаж байгаа бизнесээр ингэж харж байгаа зэрэг яг л тийм байгаад байна л да. Тэгээд нэг жоохон тэгээ одоо болохоор тэрийг нэг хүлээж авах болсон шүү дээ. Угаас хүмүүс одоо ийм байдаг, ирэнтэй бараантай байдаг. Тэгээд цай хүмүүс нь тэнд дандаас угаасаа муунч байдаг. Тийм болохоор тэрэндээ нэг акцент яг илүү хатууч чинь л даагшаа. Тэгэхээр
бэрхшээлийг даван туулах чадамж чи улам илүү хөгжиж шүү дээ. Тэгэхээр бэрхшээлийг боломж болгоо хувиргаад явчихж байгаа шүү дээ. За уянга дээр тэгэхээр олон хүн ингээд сэтгэлийн нуухыг өөрийгөө төгчгийг зөв даван туулах алхмаа гэж боддог. Ялангуяа Монголд байгаа эрэгтэй хүмүүс. Монгол эрэгтэй хүмүүс. Эрхлэг нийгэмд эрэгтэй хүмүүс их хэрэгтэй тийм болч. Тэгээд тэгэхээр ойлгох хэрэг багт нь ч үгүй. Тэ ойлгох юм бол чи эрэгтэй хөхтэйж яагаад ойлтын гэх мэтчлэн явчихдаг тий. Тэр удаан сэтгэлээ нуугаад хаагаад өөрийгөө төгжөөд явах юм чамд ямар байсан? Яг уу айгу галзуумаар байсан шүү дээ. Ялангуяа оройн цагаар их хэцүү юм лээ. Яг тэрийг нөгөө даван туулах гэж эхлээд болохоор нөгөө өөрийгөө маш их ажилласан. Тантай уулзахаас өмнө гэх юм уу? Нөгөө яг тэр нь л яг ингээд сэтгэлийн тэг нэг жоохон амар амгалан гүйцүүлээд байсан. Үнэхээр бүр ядтлаа ажилласан. Өглөө гараал шүн ингээд тэгэл яг орон дээр ирээл нам унтдаг байхгүй бол угаасаа айгүйх нөгөө юм бодно тэгэл унтаж чадахгүй те. Тэгэл айгүй хэцүү л юм лээ. Тийм болохоор тэгээд би бас нэг яг ийм бодолтой хүмүүс ингэдэг юм л. Одоо шил манай нөхөр бол намайг бодоход шал өөр хүн байхгүй юу? Одоо болгоот ингээд уйлж л байгаа юм л та. Тэнгүүт би ингээд гайхаад чи яагаад ингээд яг дотроо би бодож энэ яагаад уйлаад байгаа юм бол тэнгүүтээ бусдад одоо ингээд уйлсан ингээ харагдуулчлаач юм уу те. Юм хүчтэй шүү дээ гэсэн нэг тэгж яг тухайн үед бодож ирсэн байхгүй юу? Гэсэн чинь одоо ингээ бодсон чинь тэр нь л яг зүг байсан юм лээ. Би өөрөө л айгу нөгөө андуу итгэл үнэмшилтэй итгэл үнэмшил маань шал буруу байгаадсан болохоор тийм үйлдэл болгоныг харангуут одоо жоохон юу төвөгшөөдөг ч юм уу эсвэл нэг жоохон сэтгэлийн хатгүй амьдаач гэж юм уу өөрөө л их буруу бодоод яваад байсан байгаа. Миний майнд сет ерөөсөө айгу буруугаар нөгөө блоклогдсон, кодлогдсон. Нөгөө хүн өөрт яаж хандна яг тэрээрээ бусдад ханддаг гэдэг. Тийм л юм лээ. За тэгэхээр тархины фитнес яг хэсгээс 6 цуврал хичээлүүд үздэг. Тэгээд баахан дасгалаад идэх штэ. Тэр нь бол нэлээд ачаалалтай хүнд. Хүнд зүйл нь юу байв? Ерөнхийдөө бол сурсан магадгүй нэг 2-3 чухал сурсан зүйл байвал. Эхлээд ерөөсөө нөгөө хүлэн зөвшөөрч чадахгүйгаас болоод эхлээд нэг пик бид нар тэгээд гэсэн энэ одоо яг юу хийгээд байгаа юм. Тэгээд нэг 7 нэгэ тэгж явсан байхгүй юу? Яагаад нэг юм сони юм бэ гээл гар мартагаа ингээл үзэл тээ. Одоо яг миний одоо яг ингээ те тархинд одоо энэ гар яг ямар хаваа. Эхлээд яг нөгөө саботерч яг тэгж эхэлдэг юм байлээ л те. Нөгөө наатах болооч яг ингээ те нөгөө тохгүй юм чи ороод байдаг юм уу. Нөгөө сөрөг сэтгэл хөдлөлч угаасаа шууд тэгж эхэлж байгаа юм. Тэгээд явандаа нөгөө явцдаа нөгөө түмний өөр түмэн гадах нэрээ тийм юм биш те гэж бодож эхэлсэн. Хамгийн их бүр ингээд нэрээ тийм юм гэдэг хүлээж авсан юм нөгөө сөрөг сэтгэл хөдлөлүүдээ мэдчихэд бүр тэрэн дээр шок болж ирсэн. Тэгээ ялангуяа яг ингээд ачиг юм нөгөө төгжиг ингээд байдалтай байсан. Яг гаргалагаа мэдээд авсан байхгүй. Яг юу чамаа ингэж өдөрдөөд идгийг мэдээд авсан. Тэр бүр амар сэтгэлээс магцсан. Ялангуяа минийх ч нөгөө нэг 10-аас 10-д нь бүр нөгөө хохирогч нөгөө шинж танарч илэрсэн. Тэгээд нөгөө таны хэлдгээр нөгөө юм хоёр төрөл өгдөг гэдгсэн. Тэгээ би ингээд нөгөө паникталт нь одоо ямар нэгэн хүн зохиолтонд орчхороо ингээд шууд яа тэрийг юу тухайд мэдрэхгүй байсан бо. Тэгээ би ингээд бодохдоо шууд юм юу ч бодгоо ичдэг байхгүй шээ. Тэгээ ингээд гар хүлж яахгүй зүгээр л нэг юм паникталтанд ороод юм ингээд сонин шинж танартай болчихсон. Тэгсэн чинь тэрэн дээр ингээд яг ингээд үнс одоо углуураас нэг ингээд степ степээр хэлж өгч байгаа байхгүй.
За яг ийм төрлийн хүмүүст одоо тийм хоёр төрлийн янз л. Чинийх болохоор ийм гээд тухайн үед болохоор би юу гэж бодсон гэвэл би ийм жоохон ийм юу ч юм юу юм жоохон ухаан муутай юм уу? Тэг яг ингээд ийм бэрхшээл гарч ирчээд байгаа болохоор ингээд л яг яалтчул юм сонио. Юу ч бодгоо болчихдээ ингээд айгу тэр нь яг яванда миний нөгөө сэтгэл одоо багтаас үжсэн трауматай л холбоотой юм лээ. Тэнгүүт яг нөгөө кодлогдсон байхгүй. Тэрийг мэдэхгүй л нэг тийг явсан. Тэгээд айгүйх бэрхшээлээс цухтагаар идэг гэсэн юм лээ. Тэг айгүйх бол гэж байна. Тэгээд нэг хэцүү юм юу байсан бэ гэхээр нөгөө худал үгийг нөгөө сайбатрийн худал үгсүүд байдаг шүү дээ тий. Нөгөө тархинд ингээд нөгөө явагдчихдаг. Тэгээд айгүйх тархиа сонсдог гэсэн. Тэгэл намайг айгүйх шүнээ нөгөө тархицсан. Чи тийм ээ юм. Тэгэл тэнгуүл нөгөө бусдын хавж байгаагаар ингээд харахаар айгүй сайн хүн байдаг байхгүй. Айгүй мундаг. Тэгсэн чинь дотор болохоор өстэй нэрээ айгүй мяхан байдаг. Дотор айгүй мяхан. Тэгэл илээ тэр энэ яг нөгөө худал өгнүүд нь яг юу юм болоо гэж би чи яг нөгөө айгүй юмг ухаж үзэх айгүй дуртай. За алий за энэ яг юу юм болоо гэж ингээд тэг ингээд ухаал үзээд байхад яг тэр нөгөө багын ч юм уу те нөгөө ээж аав эсвэл яг найз нөхөд ч юм яг тэр траума авчихсан ч юм уу байн одоо хэлчихсэн хүмүүсийн дуу хоолой яг л байгаад идэм билээ л дээ. Ингээл одоо бүх хүнд л байгаа шүү дээ. Нэг юм хоёр хуваагдсан мэдрэмж угаасаа бүгд л байдаг байх гэж бодож байна миний бодлоор. Тэгэл нэг бодлын ингээл дотроо би тэгтээ айгуу сонирн байгаа. Ингээд яалтчгүй л би ингээд нэг өөрийгөө олж хайх гал зүрх сэтгэлээ мэдрэх гээл нэг тэгээд зүдэг байсан. Нэг өдөө болохоор зүрх ингээд айгуух ярьдаг юм. Одоо яг хүмүүс нэг анх удаа сонсож байгаа болохоор энэ одоо юу яриад байгаа гэж ойлгох гэж магадгүй. Тэнгүүт яг юм хоёр хуваагдсан байгаа гэдэм байлээ. Тэнгүүт баг яг нэг зүрхээ сонсоод тэнгүүт тэр зүрх маань юу хэлнэ за яг үнэхээр чи сайн байсан шүү, мундаг байсан шүү тий. Одоо жоохон өөртөө энэрэнгүй хандчих гэж хэлээдсэн магадгүй. Тэгсэн чинь нөгөө нэг тархиа сонссон чинь чи яаштэй ийм энэ дэр алдчихлаа штэ. Чи ингээд ийм ингээ хийсэнгүүч дандаа нөгөө өргөлж мяалдаг, нөгөө дандаа сүргөөр явдаг. Одоо наад чинь тийм үү? Яг тэгэл хамгийн чухал ойлгосон юм бүр үнэхээр тархиа үнэхээр буруу кодлогдоод тэгээд одоо сүрэг сэтгэл хөдлөлтөд бүр үнэхээр авцсан л байсан байл. Тэгээд сүрэг сэтгэлээ авчингууд тэгшээ бодлууд нь хүртэл шал өөр болоод эхэлчихсэн юм лээ. Цаанаасаа энергиэрээ дуудаж байгаа бодлууд хүртэл сүрэг бодлууд орж ирээд ч юм уу те. Одоо ингээд сэтгэл хасалтаа яваад нөгөө юм гэдэг чинь ингээд үнцээсээ яг мэдэрсэн байгаа болохоор бүх юм өөрчлөгдөж эхэлж байгаа хөө бодол хүртэл өөрчлөлт эхэлж байна. Яриа хүртэл өөрчлөгдөж эхэлж байна те. Тэнгүүд ингээд энергиэрээ ч гэсэн яг тэр бүхнийг гоёор ингээд дуудаж байгаа. Тэгэхээр траума сэтгэлийн шок шарах тухайн үед нь туслах хүн хажууд нь сонсох хүн байгаагүй байсан бол миний нөгөө амиа хамгаалах систем, амигдала гэдэг тархинд байгаа аюулыг хамгаалах систем, лимбик систем ямар хариу үйлдэл үзүүлэх вэ гэхээр яг 3 төрлийн хариу үйлдэл үзүүлдэг гэдэг монголчууд нэлийн подкаст сонсдог хүмүүс мэдж байгаа тий. Эхнийх нь fight буюу тэнцэлдэх, хоёр дахь нь flight буюу зүхтаах, гурав дахь нь freeze буюу хөшөх гэдэг. Тэр уянгаа бол өдийг хүртэл ямар нэгэн байдлаар тэр айдас аюул буюу өмнө нь тохиолдож ирсэн шоктой адилхан зүйл тохиолдож эхэлмэгц аюул гэж мэдрэгдмэгц freeze буюу хөшөх байдал байна. Тэгвэл хөшж гинэ гэдэг чинь ямар ч хөдөлгөөн байхгүй. Одоо өөрөөр хэлбэл зараагаар бол яах нь. Зараа ингээ явж байгаа аюул тохиолдонгууд бүх юм нуугаад бие хураачдаг тийм үү. Тэнгүүд энэ бүх аюул өнгөртөл би хөдлөхгүй бай. Өчөөсөө гэж ааш тий. Яг л тэрнтэй адилхан хариу үйлдэлийг хүний тарих үзүүлж байгаа. Тэгээд траумагийн яг чиний хэлсэн шиг хоёр хүн байгаад байна гэдэг. Энэ бол үнэн. Шок шархны үүсгдэг юм бие зүрх тарих хоёр хоорондоо холбогдчихдог. Бие сэтгэл хоёр холбогддог. Ерөнхийд нөгөө тасарчдаг гэх юм. Disconnection.
тасарч байгаа. Тэнгүүд травма ихтэй ерөнхийдөө травма ихтэй нийгэмжээр ер нь хүн өсөн тойрны хавцтай. Ер нь хүн бусдаас бүрэн хамааралтай үедээ ихэнхдээ дийлэн хүмүүс зөвхөн тархаа сонсдог болдог. Уг нь бол зүрхээ сонсоод төрдөг ахна шүү дээ. Том болох явцдаа нийгэм, соёл, ээж, аав, сургууль, соёл бүх юмны хүлээлтэнд нийцүүлэх гэж амьдрал зөндөө олон хүн юм тохиолдно тийм. Тэр болгоныг даван туулах явцдаа нэг бүтгэж зөвхөн тархаа сонсдог болчих. Тэгвэл зүрх нь хаагдчих. Одоо том болсон хүний ажил бол юу вэ гэхээр зүрхээ нээх юм аа. Нэг онгоос яг хэлж штэ зүрхээ нээчингүүд буюу зүрхээ нээх гэхлээр та шүхэн дээр ойлгож иж болно. Ерөнхийдөө ингэ л гэсэн. Том хүний биед хүүхдийн сэтгэл зүгээр амьдрна. Хүүхдийн сэтгэлээр амьдрна. Хүүхдийн гинэн цайлган байдлаар амьдрна гэдэг. Тэгвэл Монгол шиг юм хэцүү нийгэмд юу хүүхдийн энэ цайлган юу яриад байгаа гэж бодож иж магадгүй тий. Гэтэ аяндаа ингээд багаар аажмаар аюулгүй орчинд хил хязгаартайгаар ингээд багаар зүрхээ нэгээд тахаар аяндаа биднийг аалгаж түгшээдэг эргэн тойрны хүмүүс орчин тийм юмнууд аяндаа биднээс ингээд холдоо явчихдаг. Өөрөлдөл аураагаар нэг талаар аураагаал гэсэн үг аураагаар ингээд орон зай өсгөждөг. Тэгээ том болсон хүний амьдрал, жинхэнэ жаргалтай амьдрал, амжилттай амьдрал гэж бол том болсон энэ бихаа аюу ухаанаараа хүүхдийн зүрх сэтгэлээр амьдрнаа л гэсэн. Алдчихсан байсан гинэн цайлган итгэмтгий тий өөртөө инэрмүү зүйл ханддаг энэ сэтгэл зүгээ олж авнаа л гэсэн утгатай. Би чамд ингээд зүрхэнээс амьдрал ингээ өөрийгөө нээсэн энэ амьдрал хэр амттай байна. Маш амттай баг шүү дээ. Тийм магадгүй л дээ. Яг анх удаа сонсож байгаа хүмүүс ч юм уу те ягшаа анх удаа сонсож байгаад энэ ингэ сонсож байгаа хүмүүс ингээд энэ яг юу яриад байгаа юм. Үнэхээр яг энэ хүнд одоо магадгүй зарим нэгэн сэтгэл одоо мэдрэлийн юм уу те тиймтэй байсан гэж бодож байгаа. Тэгтээ яг миний бодож байгаагаар ерөөсө хүн болгонд байгаа байхгүй юу? Энэ ингээд хөөс сэтгэлийн санал те. Тэгээ тэрийг ерөөсө мэдтгүү. Тэг яг нацаг ингээ яваад байгаа. Тэгээл ингээл бусдад сайхан харагдчих гад юм уу. Тэгээд сая би нөгөө хэлсэнчлээ яг нөгөө бүх юма мартахын тулд тийм үү те жоохон өөрийгөө амар тайван болгох нь маш их ажиллаж исэн гэсэн. Тэгээд энэ их ажлын дундаар бас айгу санаа зовдөг болчт юм билээ. Тийм. Яах юм гэхлээр эсвэл нэг бол өнгөсөндөө нөгөө бодож шаналаад эсвэл ирээдүгөө бодож шаналаад одоо яана гэхэд яг ингээд ийм болчихлоор хүн гэдэг чинь яг өнөөдрөөр амьдарч чаддаг юм билээ гашаа. Тэгээд эхлээд нөгөө та сургалтын дээр хэлж ирсэнчлэн яг ингээд бодит байдалтайгаа нүүр тулаад тэгээд яг одоо чамд байгаа үн цэнтэй юм чи юу юм те тэрийг нэг хараад одоо заавал тэр чи ирээдүйд нэг юм шаналлах тийм шалтгаанаас чи илүү юм уу гэж нэг хэлчихсэн шүү дээ. Тэр би бодсон байхгүй. Чи одоо яагаад ингээд өнөөдөр амьдрахгүй чам ингээд талархаад ингээд байх зүйл маш олон биш дээ. Тэгээд хэлсэн чинь би нөгөө өдөр болгон өглөө болгон юм нөгөө талархлынхаа юм бичиж хэлсэн байхгүй. За ингээд тэгэхээр нөгөө талархлаа бичиж тэгэхээр өдөр болгон болж байгаа нөгөө эрг зүйлсүүд аягүй сайн гоё хараад эхэлчихсэн юм билээ нөгөө болохгүйсэн ч гэсэн за яхаа болохгүйсэн ч гэсэн надад нөгөө аягүй олон эрг зүйлийн гоё шалтгаанууд байна. Тэрийг илүү олж харж одоо амьдрын ч юм уу те тэгэж бод юм билээ. Яг үнэ. Эхлээд sorry. тэгэл ер нь одоо хүн болгоныг л надад ирсэн нөгөө бэлэг гэд та нэг ярьжсэн шүү дээ. Бэрхшээл олны та бэлэг байгаа гэж хэлсэн. Тэгээд эхлээд би бас ерөөс хүлэн зөвшөөрөв. Юу яриад байгаа юм бэ? Ийм юм болчиход баг чи юуг нь хүлэн яагаад надад бэлэг энэ яг бэлэг болох шалтгаан мөн үү юм уу те? Яг ингээд цаг хугацааны явцад ч юм мэдэгддэг юм байл л дээ. Юу вэ гэхээр одоо болохоор би бусдыг аягүй сонсдог байхгүй юу? Яагаад тэгэхээр
хизээч тэр хүнд ч гэсэн яг таны хэлсэн чинь надад ингээд нөгөө сонсоод ч юм уу зүгээр миний гарыг бариад ингээ яриулах хүн хэрэгтэй байсан байхгүй. Одоо ингээд яг энэ сэтгэл засал масл ч юм уу RTT сургалтанд ингээд суугаад бодож байхад яг тийм л байсан. Тухайн үед юусэн нөгөө нэг хангалттай байсан болохоор одоо болохоор би бусдад яг тийм одоо хүн байхыг ингээ хүсэж байгаа байхгүй. Ер нь оролдож байгаа юм аа. Тэгээд яг хоо энэ амьдрал ингээд мэдээж бэрхшээлтэй тэгээд бэрхшээл болсны ард бэлэг байдаг. Тэнгүүд юу вэ гэхээр минийх болохоор юу байсан гэхээр энэ олон бэрхшээл гарах тэр мэдрэмж нь нэсэн баггүй гэж. Тэр мэдрэмж нь яаж ирж байгаа юм гэхээр хүн бол одоо өвдөж өвддөг тий хахацаж өвддөг өөр ширэнд орж өвддөг тий хууртагдаж өвддөг ч юм уу тий бүх ингээд нөгөө энэ жоохон бэрхшээлд чи ингээд нөгөө хагасхан хугасгаа ингээд мэдрээд үдчихэж байгаа байхгүй юу? Тэнгүүд мэдрэмж чинь дараагийн хүнээ одоо ч юм бол найз өхтэй ч юм уу тий яг хэрэгтэй байгаа хүнд нь мэдрэхэд айгу төхөн болдог. Нөгөө хүндээ нэрээ тийш үжи өстэй яг намайг ойлгоод ингээд айгу хэлэхэд тэгэхээр одоо миний бодож байгаа миний ингээд харж байгаа зүйл бол тэр болгон гоё нөгөө мэдрэмжүүд ингээд цуглуулсан. Тэгэхээр тэр хүнд бусдад ямар байгааг мэдэрчээр бусдад ингээд гоё дим болохыг хүсэж байгаа ер нь. Энэ одоо бэлгэн гэх юм уу надад ирж байгаа бэлгэн. Тийм тэр дамжуулж түншлэн бэлгэн дээр нь бас бодоод үзэхээр ерөнхийдөө нэг Брэне Брауны судлаач Брэне Брауны хэлсэн үг гэдэг нэг сэтгэл хөдлөлөө хаахад бусад бүх сэтгэл хөдлөлөө хаачдаг. Өөрөөр хэлбэл зовлон жоохон гонигтай байгаагаа хаагаад нуугаад яваад хахаар жаргалтай байгаа ч мэдрэхэ болчдөг. Тэ баяртай байгаа ч нуучдаг. Бүх сайн муу гэсэн сэтгэл хөдлөл байхгүй бүгдийг мэдэрч сурна гэдэг амьдралыг олон өнгөөр харах чадамжаал өнгөөр харж байгаа амьдрал ямар баялаг юм бэ гэдгийг харж байгаа. Өөрт нь ингээд сэтгэл хөдлөлөө нээгээ сонсоо сурчлаар тэр байгалаас заяасан жинхэнэ чадамж хүчээ нээж байгаа. Өмнө нь бол яг нь одоо машинаар бол хөдөлгөр байлаа гэхэд хөдөлгөөрөө асаалгүйгээр машина түрээд бензин ичээд машина түрээд гаднаас нь өнгөлөөд түрээд авах амар хэцүү маш хэцүү түрээлдэг машин явахгүй одоо л яаж юм машиныхаа хөдөлгөөрийг асаат тэр хурдтай байгалаас зайсан жинхэнэ хүчээ нэ гэдэг нь бол өөрийнхөө сэтгэл хөдлөл мэдрэмжийг андуу сонсоод ойлгоод сураад тэг андуу итгэл өмчлөөдөө салчих юм бол хүн ямар уг чанартай ямар хязгааргүй юм бэ? Энэ ертөнцийн дэлхий бас ямар тайлагдшгүй нууцлаг юм бэ? Зүгээр энэ нүдэнд харагдаад чихэн сонсогдоод байгаа юм чинь бодит юм бэ? Шин бэ штий гэдгийг анзаарч. Тэгээд ирэнгүүт түнчлэн одоо бизнесийн хувьд бас тэгж байгаа зү. Энэ тэмдгэн боломжууд гараад ирсэн. Өмнө нь ямар ч боломжгүй зах зээл ингээд бүр эдийн засаг унтсан. Ямар ч боломжгүй. Яаж хүнээс магадгүй баг зарим хүмүүс гэж ахвал авч мөнгө олох уу гэж бодож байгаа штэ. Гэтэл зүрхэнэ чингүүд хөдөлгөөрөө асаачингууд зүгээр л толгой боломжууд аяндаа нүднээр гараад ирдэг. Чиний бизнес бас ааштай илүү өргөжинд хэлнэ хаа гэж гэдэгт би итгэлтэй байна. Маш гоё дотор уснууд хийдэг. Олон улсын нэртэй брэнд олно хаа. Игнэ. Яг наадах чи хэлсэн жил нөгөө яг нүдэ хаачих юм билээ агшаа. Нүдэ хаасан мөртлөө яг нөгөө доторх өөр юм гэрэл байгаад байгаа байхгүй. Гэрэл байгаа. Тэгээд тэр гэрэл нь юу хэлээд ингэсэн чинь надад болохоор тисээрээ жоохон тисээрээ дахиад нэг жоохон тисчих гэсэн л одоо нөгөө зүрх хөрх юм дэмжлээдсэн байгаа байхгүй. Тэгэл нөгөө дандаа нүдэ хаачингууд нөгөө болохгүй юм хардаг. Тэгээд үргэлж наа чин одоо бүтэхгүй штэ ч юм уу те. Яахгүй ч юм уу. Яг тийм өнцгөөс дандаа ингээ хардаг болцсон байсан. Нэг хэсэг болвол тэгэл яг ингээд бизнес ингээд амжилтгүй болоо л те. Манайх ч бас хашаа нэг дампуурсан штэ. Яг нөгөө дундаа те 10 70 гэх юм уу тэр яг нөгөө яг энэ жоох хэцүү байсан явцын дундаа дампуураад тэгээд буцаж
нөгөө тисэрэ гэсэн нөгөө зүрх сэтгэлтэй хөрхөн байгаа гэсэн байхгүй. Тэгэл бутаа одоо ямар ч юм аа хийн гэл. Тэгээд хэсэг ингээд яхад л нөгөө нэг бэрхшээлүүдэл ерөөсөл тойрол явуулсан би ингээд одоо ингээд харахад тойрол гүгээд байгаа. Сүртэй болчих тойрол гүгээд тэгэл дотор тисэрэ гэл. Тэгээд нөгөө ерөөсө зүрх сэтгэлээ сонсгоо. Тэгээд эхлэхэр чинь яг л бүх юм нөгөө миний толгой дээр үлдээд ч юм уу яг тийм болчиход байгаа юм л та. Тэгээ одоо яг энэ сэтгэл хөдлөлийг ингээд сургалтыг аваад бүр үнэхээр амжилттай. Маш сайн байна. Та бэрхшээлээс зутаагаадгүй гэдэг нэг гэсэн шүү дээ. Бодит үннээсээ гэдэг. Тэгээ маш их тэрийг ингээ юмар орлуулдаг. Тэрний нэг нь болоод Уянгайгийн хувьд ажил хийсэн байна тий. Зарим хүмүүсийн хувьд Netflix байгаа, заримынхаа хувьд Facebook байгаа, онлайн тоглоомод байгаа, архитект байгаа, орой болгон зугаал зингэх гэж байгаа, мөнгөө дэмий үрж баахан хуудас судалдаж авах гэж байгаа. Тэр энэ бүх нөгөө бидний нийгэмдэр тогтцсон байгаа дандаа стимулент буюу өдөөгч ингээ гадны анхаарлыг сарниулагч төр зүр ингээд өвчин намдагч хэрэглэх зүйлсүүд нь бүх ингээ нийгэмдэр ил. Төр зүр нэг дөнгөж нэг сайхан кино үзчихвэл гоё амьдралтай кино үзчихвэл романтик кино үзчихвэл нэг нөгөө амьдралын харилцааны асуудал шийдэгдсэн юм шиг санагдаад сайхан ундаад өгч. Тэгээ үнэндээ цаад уг чанартай зүрх нь юу мэдж байгаа вэ гэхээр чи харилцааныхаа асуудалтай нүүр тулахгүй шүү дээ. Бодит юмтай нүүр тулахгүй шүү дээ. Тийм мэдээлэл. Тэгээ ингэ мэдээд байгаа учраас яхаа харахгүй цаанаас ирээдүйдээ санаа зовох өнгөрсөндөө харамсах энэ мэдрэмжүүд өссөөр нэг өдөр барайд л авдаг. Түнчлэн одоо астрологи эдгээр гэд өөр ийм сүнслэг хүмүүсийг сонслоор юу гэж ярьдаг вэ гэхээр хүн юм зурлагтай байдаг. Нэг юм зам байдаг гэхүүд. Энэ замд нь ямар бэрхшээл тохиолдох уу гэдэг юм хэд зурлагууд нь байгаа. Тэгээд бэрхшээлтэйг нүүр тулахгүй цугтаасаар байгаад энэ насаад барьчвал дараа төрөлдөө дахиад тэрийг даван тулах хэрэгтэй болдог. Харин амжилттай даван тулаад яваад ивэл цаар чанартай, уг чанартай тэр замаа амжилттай тулчвал тэр гэгэрэл гэдэг зүйл рүү жинхэнэ тэр сэтгэлийн тэнцвэртэй амар амгалан байдал тэгш орчгоо дээр очдөг юм байна л да. Тий. Тэр одоо бэрхшээлээсээ зүгтаагаал байвал эрэх амьдрал дааж гисэн дахиад энийгээ даван тулах болно. Тэгээд зүгтаана гэдэг чинь хүн болгонд өөрчлөлийн цаг хугацаа байгаа. Тэгэхээр манай Уянгайг сонсоод би энэ хөтөлбөрт орохгүй амьдрал минь хэцүүдэх юм гэж бодох хэрэггүй. Та багаагаар аажмаар эхэлж болно. Зөндөө олон слогийн төвд тий сэтгэл зүйч нар Монгол зөндөө байгаа шүү дээ. Аажмаар эхэлж явж байгаа. Цаг нь боллоо гэдэг юм бол аяндаа хэрэгтэй хөтөлбөр нь хэрэгтэй яг нүүрэн дээр чинь багш чинь гараал ирнэ. Яг тий. Гэтэ хамгийн болоход багш гарч ирдгээ гэсэн үг байдаг. Тий, нөгөө яг өөрчлөлт хийхэд яг чи өөрөө үнэхээр хүсэх хэрэгтэй. Тийм. Энэс тэ одоо нөгөө ямар ч хүсэхгүй ч юм уу амар хүлээл тавьсан ч юм уу. Тийм байгаадах юм бол 1000 одоо тий энэ сургалтанд зугаа 1000 та гоё сэтгэлийн засаад нөгөө үндсийг алж өгөөд тийм гоё засч өгөөд байсан ч гэсэн уг хүн маань өөрөө хүсэхгүй бол 1000 яасан ч одоо бүтэхгүй л дээ. Тийм болохоор аливаа зүйлд ялцчихгүй зүрх сэтгэлээрээсээ бүх юмаа гоё хүсэж ижил өөрчлөлтөнд орох хэрэгтэй. Тийм, яг үнэ. За тэгэхээр би өөр шийдтэн биш ямарсан замын гол 50% уулздаг. Тэгээ 50% уулзах нь бол одоо манай өөрчлөлөгч өөр байдаг. Надтай 50% замын голд уулзаж чадаагүй тэгээд би шийдтэн биш учраас угаасаа тусалж чадахгүй. Тэгээд замын голд уулзаа замаасаа илүү хөтрээд алхаад өөрийгөө өөрчилж яваа, нээж яваа. Уянгаадаа маш их баярлаа. Олон хүнд урам зориг өгсөн яриа боллоо гэж би бодож байна. Мэдлэг, толгойн мэдлэг бидээр мэдрэгдэнэ гэдэг ямар өөр байдаг юм бэ гэдгийг жинхэнэ амсаж шүү дээ. Тий. Тэр зөвхөн толгоогоор мэдээд яваад байдаг. Тэгэхээр зүрхээрээ мэдэрнэ, биеэрээ мэдэрнэ гэдэг чинь том эргэн ухаан юм уу? Эргэн ухаан хүний зүрх сэтгэлээс дотроос л ундарч гарч ирдэг. Ягаад сүүлийн хэдэн хормыг үлдээ гэж бодож байна. Тэгэхээр хэлэх зүйл байна. Тэгээд энэ бүх юмний дараа
яг одоо ч гэсэн бас суралцсаар л гоё хөгжсөөр л явж илээ. Тэгээд яг нэг л юм илээ. Гоё сэтгэлээ зүрхээ сонсол гэж хэлмээр байна. Бусдын одоо юу гэж бусдад чамаа яаж хандах, яаж харах ерөөс хамаагүй. Гол нь чи л өөрөө чухал шүү гэж ер нь хэлмээр байна. Тэгэхээр зүрхээ зүрх чинь юу мэдэрч чинь чамд юу хэлмээр байна. Яг тэр бүхнийг гоё дагаад зүрхээрээ л гоё амьдралаа хөгөлж яваарай гэж хэлмээр байна. Би айгүйх тархиараа нөгөө хөгөлж явсан болоо. Хөгөлж явахдаа гурав тархиараа хөгөлж явсан. Миний хувьд ч ялгаа аах. Олон жилээс тархиараа машиндаж явсан. Ядаж баруун нараа хөгжүүлэхгүй тий. Буруугаар жолоод явцсан. За маш их баярлалаа. Баруун тархичин зүрх хоёр ч хоорондоо ингээд бүр холбоотой. Баруун тархич бүр ингээд биетэйгээ холбогдоод доошоо яваад энэ хөвлийн тэр вегал нервээр бүрэн холбогдчихдаг. Тэгэхээр ямар ч гэсэн мэрэгэн ухааны тархиа зүрхээ нэгээд байглаасаа ясан тэр чинхийг хүчээ тий. Монголд нэг сайхан үг гэдэг чинь сансан бүхэн сэтгэлчлэн бүтдэг гэдэг. Энэ нь бүтээгч чанараа нээчгээрээ дотоод хүчийг нээчгээрээ юм болд юм байна гэдгийг мэдрээд идэг болсон. Тэр би бас яг тэр би яг сургалтын дээр хэлсэн шүү дээ одоо. Тэг би ерөөсөө эвлэрээгүй наатгандаа ч юу тэгээд ингэсэн чинь яг хаа байна нөгөө гэдэг. Яг хугацааны асуудлаас. Тэг яг цаг юу хачин юм яриад та, юу шидтэн шиг юм яриад та гэж. Яг яах гэдэг юм яг тэгж л. Яг үнэ. Яг сургалтанд сууж байгаа ч юм уу эсвэл өөр сургалтанд сууж байгаа ч юм уу. Яг таны хичээлдээ сууж байгаа хүмүүс эхлээд бол маш их одоо бэрхшээлүүд тулгарна. Тэгээд нөгөө сорилтууд тулгартын билээ шүү. Тэгээд эхлээ олон жил нөгөө андуу итгэл өмчлөлтөд явцсан хүмүүс яг иймэрхүү юм сонсоод эхлэхэд сүлэн зөвшөөрөхгүй эхлээд таныг жоохон заримдаа энэ арай л тийм юм тэнгэрийн дэлхийн юм яриад байна гэж бодоод энэ нүүр тодгуул юм байлээ. Тэгээд явцдаа ингээд яг өөрчлөлтөд эхлэхээр яг гоё болоод бүр ингээд жигдрээд гоё явт юм биш үү. Тэгээд тэр хүртэл бити бууж өгөөрэй л гэж хэлээ тий. Энд чинь бас мэдээж тий альва юм сурахад бас жоохон цаад тэгшэл тулгарна шүү дээ. Тэрэндээ жоохон бэлэн байгаараа гэж хэлэхгүй бол нөө бууж өгч юм бол хайрн дээ юм бол шүү гэж хэлсэн. Өөртөө зөөлөн хандаад төвчээртэй байхад тэгээ аянда болно доо. Би уянгаатай санал нийлний олон жил адад зүтгэж явсан, тархиараа хөгөлж явсан хүний хувьд ингэж хэлэхээр надад их сайн санагддаг байсан. Тэгээ одоо хамтдаа бид мэдрэгдээд эхэлсэн болохоор яг аргагүй барьж дэлэхгүй хэлчихэ таа. Яг хэлэх юм лээ. За маш их баярлалаа. Тэгээд Викторийн ярианаас хэрэгтэй зүйлээ олж авсан гэж найдаж байна. Дундуур нь уянгаа маань өөрийнхөө өөрчлөлтөд ярихаас гадна дундуур нь бас хэрэгтэй зөвлөмж, хэрхий ойлголтуудыг хуваалцахыг хичээлээ. Тэгээд та бүхэн манай уянгаагийн гайхалтай дотор хувцсны брендийг сонирхоорой. Маш гоё хийцтэй. Ямар ч гоё бүтээгдэхүүнүүд гарч чи өөрөө бүгдийг амруулдаг уу? Би багшаа ерөөсөө юм ойдлын хүн биш дээ. Маань би болохоор бүх санаа юмудаа хэлнэ. Тэнгүүд манай энэ ойдлчид манай ажлынхан хамт олон бол айгу мундаг хүмүүс гэдэг байхгүй юу. Тэгээд мундаг бол одоо үдээс хэрэгтэй бас ингээд хамтдаа гоё явж байгаа. Энэчнээс юм гэж би ерөөсөө хэлмээр байна. Уянгаагийн гэж хэлмээр байна. Бидний нэг мэйлэдэгхэн хамт олноороо энийг хийдэг болохоор яг би бол биш энэний ард зөндөө олон байдаг. Тэгэхээр яг бидний урсан юм болгонд л танд дурч юм гэж хэлмээр байна. Юу Victoria's Secret-ийн тэр хэдэн зуун долларын хажууд нь уянгааг их гоё харагдчихэ. Хэдэн зуун доллар өгөхгүй. Тийм. Гэтэ Victoria's Secret юу гэх. Би харин чиний санамсаргүй имэйл гарын усгийг орж аваад имэйл рүү вебсайт руу орсон чинь ваа гэд нүд нийтлээ шүү дээ.
За маш их баярлалаа. Тэгээд эргээд хоёлаа олзъя тий. За тэгэх баярлалаа.